Тэгэхээр яг одоо нэгэнтээ сая бид нэр наадмын өмнө тооллого явуулсан. Амьд нь хэд байна, үхсэн нь хэд байна. Тэгээ амьд дээр нь услага тордолгоонуудыг сэргээсэн, ургаж байна. За нэг 100-аад мод бол өгсөн байна. Энийг энэ намар авч солино. Тий. Нэлээд харлаа, 2 3 жил харлаа. А энэ бол юутай холбоотой гэхээр нэгдүгээр арчилгаа тордолгоо тухайн үед хийжсэн байгууллага Баянгол дүүргийн төгслийн үйлчилгээний компани гэж байсан. Одоо байхгүй болсон байх. Тэр компанитай холбоотой байх. Тий. А хөрсний бохирдолтой ер нь холбоотой. Хоёрдугаарт нь хөрс болон агаарын бохирдолтой шууд холбоотой. Энэ бол нарс мод учраас ойд ургаж исэн нарс модыг шилжүүлэн суулгасан учраас тэр бол хөрс агаарыг аягүй их голдог. Тийм учраас манай хотод бол нарс модыг тарихад бол маш сайн дээд зэргийн арчилгаа хэрэгтэй.